За тэгээд манай хүндэт зочид тэнд ирсэн байна. Тэгээд бидэрт дуулах маш сайн мэдээ байгаа гэж байна. Тэгээд энэ дээр гарч ирээд болсон. Монголын PR альянс хүмүүсээр илүүж хийж байгаа. Тав зүгээр гар дэд одоо гэсэн юу гэхээр маргааш Монголд нэг хоёр Америк PR хийх. Нэг нь бол Майкл Сайн Обамагийн сошиал медиа их Facebook үзүүлэлт гэдэг чинь тэрийг гаргаж зохион байгуулсан. Бараг нөгөөх нь бол марк вебсайт гэдэг тэр утсан яарч. Тэр хоёр хүний семинар нөгөөдөр 13 цаг 40 минут хөлж үнсэн. Тэгэхээр би яг Facebook тэр одоо Египет улсын өөрчлөлт тийм хүмүүстэй тийм боломж ашиглаж тав үрэлж. Өөрөөр яг гурван яруу хэлээр гарч байгаа. Монгол бас сошиал медиа хэрэглээ бас өсөж байна тийм. Орон зай өсөж байна. Тэгэхээр би яг ихээ итгэхгүй юм. Би Вашингтон 3 сар PR-ын мөн Америк тэгээд юм сурчлаа харилцаа. Тэгэхээр Америкийн сонгуульд одоо өнөөдөр хамгийн чухал шаардж байгаа юм бол бүх хүн таалагддаг сурчлага гэж байна. Бүх хүн таалагддаг ойлголт байна. Одоо зөвхөн бүлгүүд шийд таах шиг үзэл сонирхлоор бид яаж бид ямар суугаад идэх асуудал ярьдаг байна. Тэгээд Facebook, Twitter гэдэг одоо нийгмийн сүлжээг ашиглах байна. Тэгээд тэргүүд Америкийн музик гэж бодож байсан. Тэгээд сая 5 сар би энэ хүйзэгийн дүү гэдэг одоо болдоо гэж ахын. За тэр залуугийн нэр надад өөрчлөлт авсан. Юу гэхээр донд бол хөдөлгөөн гэдэг. За өдөртөө нэг удаа тоглох тийм. Телевизээр сонирхоод нэг шигтэй реклам явуулахгүйгээр зөвхөн Facebook-ээр дунджаар 3,000 10,000 төгрөгийн тасалбараар цуглуулж чаддаг. Тэгэхээр тэнд бол хэрвээ зөв тавиад нэг визээ олгох хийх юм бол боломж байна гэсэн. Тийм би дараа тэр семинар шийдэл дэвтэрийн газар дээр дарахад зөв сууй. Тэнгуүтийн хэлсэн тоонуудаар бол Монголын интернет хэрэглэгч, Facebook хэрэглэгч бол нэлээд үзүүлэх хэмжээнд очсон юм байна. Тийм төвдөр тийм сууг бол үсцэн гэж ойлгогдсон. Тэгээд тэр семинарын би одоо харамсалтай одын авчирч чадсан. Тэр семинарын танилцуулга тийм ихтэй болчихж байгаа. Тэр Майкл Сайн одоо семинар мөнтэй. Тэр болохоор үе тийм мөнтэй. Ерөөсөө 30 хүн шүү. Миний ойлгосноор Америкууд яг миний тоо цагтаад байгаа гэх юм. Миний ойлгосноор хүмүүстэй хүрээ хүнд одоо хэрэгтэй мэдээ гэдэг. Тэр зорилготой тийм шүү. Бид нар шийдэл Вашингтон DC болсон 2 өдрийн семинар дээр бол $1500 такс авсан. Эдгээр бол Монгол тийм бүс боломжгүй гэж хэлсэн. Тэр $500. Тэгээд тэр хүмүүстэй нэг таксаар өөрөө 8. Тэгээд контакт тогож хашгаа хамтарч ажилласан. Ер нь Монгол дэс сонирхтой. Монгол бол нэг үе бол гадны том компаниудын анхаарал татсан. Монгол руу одоо PR-стай явуулж араас нь хөрөнгө оруулагч навч одоо дараа. Тэгээд тэр хүмүүстэй уулзах боломжийг шийдээ сайн. За тэгээд яг солилцсон асуулт байна. Тэгсэн бид нар 3 сар тэр юун дээр Вашингтон улсын workshop хийсэн. Тэгээд
ерөнхийдөө айлчлал үе явах гэдэг юм. Сошиал медиа маркетинг статистикийг харж байхад одоо сонголтоор нэлээдгүй ажигласан улсчууд хамтгүй байна. Тэгэхээр яг тэр одоо сошиал медиа аян харилцаг маркетинг гэсэн үг нь өөрөө ирж байгаа гэж байна. Тийм. Тэр маркетинг. Тэдний ярихаар бол тийм юм байна. Ерөөсөө сошиал медиаг яг ашиглаж байгаа юм. Тодорхой бүлгүүд үүссэн. Сонирхол тодорхой. Тэгэхээр ажиллах байна. Одоо Монголд бол юу гэдэгтэй нийгмийн бүлэглүүдийг бид яаж гэж ойлгож хүрч чадчих сургууль байна. Одоо хамгийн бүлүүлэг том бүлгүүд гэж бүгд залуучууд ахмад настай бүлдөөний эрэгтэй тийм. Гэтэл эрэгтэй хүмүүс бол хэдэн янз сонирхол ямар хэрэгцээ байна. Америкууд тийм яагаад үлдээлээ бүх сургуулиуд тэр нэг баталгаатай амжилтын үнэс юм. Тэгээд сонирхсан